Улсын хурлын эрхэм гүшүүдээ 8-р удаагийн Улсын хурлын 2020 оны сонгуулиар сонгогчдын итгэлийг авч сонгогдсонд баяр хүргэж амжилт хүсье. Улс орны маань өмнө эдийн засаг нийгмийн асар олон бэрхшээл тулгарч шийдлээ хүлээж байгаа цаг алдалгүй шуурхай үр дүнтэй ажиллах зөвхөн зөв шийдвэр гарах ёстой хариуцлагатай цаг үе та бүхэн хууль тогтоогч боллоо. Төрийн дээд эрх мэдэл та бүхэнд шилжлээ. Та бүхэн нэгэнт ард олны итгэлийг авсан тул хариуцлагатай ёс зүйтэйгээр олны итгэлийг дааж иргэдийнхээ боломжийг хулгайлах, урдуур нь орж өөртөө ашиглах бус иргэдтэй үйлчлэх, тэдэнд илүү их боломжийг гаргахын төлөө ажиллах ёстойг хатуу сануулъя. Учир нь өмнөх улсын хурлын гишүүд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас нэн хөнгөлтэй зээлийг өөрийн хамаар бүхий компаниудаар дамжуулан их хэмжээгээр олноороо авсан хуваагүй хэрэг гарсан юм аа. Мөн хүний аим хөнөөсөн, хүчин хийсэн улсын сангийн мөнгийг газрын баялагтай лицензийг өөрсдөө хууль зөрчин олгосон гихмэд асар олон гэмт хэрэг ёс зүйгүй үйлдэлийг улсын хурлын гишүүд удаа дараа нэр холбогдож хууль тогтоох, төрийн эрх барих, дээд байгууллагын нэр хүндийг унгах, ард иргэдийн итгэлийг алдах явдал удаа дараа гарч байлаа. Хуульд улсын хурлын гишүүд гэмт хэрэг үйлдэж байх үед үйлдэл дээрээ газар дээрээ баригдсан үед л хуулийн хариуцлаг хүлээлгэхээр заасан гэмт хэрэг үйлдэх нөхцөлийг өөгшүүлсэн заалт гэж ойлгохдоор болоод байгаа юм аа. Үйлдэл дээр нь барих илрүүлэх гээд сахиад явах боломж байхгүй нь ойлгомжтой тул үүнийг өөрчлөх цаг бас болсон байна. Эрх мэдлийн ашиглан өөртөө болон ойр дотныхонтой давуу байдал олгосон шийдвэрээ өөрийнхөө гарын үсгээр баталгаажуулсан баримт нь байхад хуулийн хариуцлагыг хүлээх ёстой. Өнгөрсөн хугацаанд улсын хурлын 27 гишүүн түүний хамаарал бүхий иргэн хуулийн этгээдүүдээр дамжуулан нийтдээ 1170 тендерийг авсан тогтоогцсон. 2004, 2008, 2012, 2016 оны улсын хурлд сонгогдсон гишүүдийн наривчилсан тоо баримтыг арах юм бол 42 гишүүн нэг үеийн түүнээс дээш тусгай зөвшөөрлийг өөрсдийн хамаарал бүхий этгээдээр дамжуулан эзэмшдэг болон эзэмшиж байгаад бусдад шилжүүлжээ. Өмнөх парламентод ихэд хамгийн олон буюу 18 гишүүн ашигт малтвлын тусгай зөвшөөрөлтөй байсан байна. Их хурлд хоёрч бүлэг байгуулах хэмжээний тоо юм а энэ бол. Гишүүдэд хамаарах тусгай зөвшөөрлийн тоо нь 230. Дунджаар нэг гишүүнд 5.3 тусгай зөвшөөрөл ноогдож байгаа нь аж ахуй нэгжид ноогдох улсын дунджаас 3.5 дахин их байна гэсэн үг. Ийм зарчимгүй ёс зүйгүй явдал та бүхнээс гарах ёсгүй шүү. Та бүхэн бол ард түмнийг төлөөлж тэдэнд үйлчлэх ёстой хүмүүс болохоос тэдний итгэлээр дайлимдуулан өөртөө эрх олгогч, өөрсдийнхөө хөрөнгө орлогыг тэрбум тэрбумаар өсгөгч нар биш юм аа. Улсын хурлын сонгуульд нэр дэвшсэн 606 хүний дундаас 27 нь 31 гэмт хэрэг толбогдож хуулийн байгууллагад шалгагдаж байна. Гэтэл сонгуулийн ерөнхий хороо хууль тогтоох дээд байгууллагын сонгуулийн босох шүүлтүүр байх үүргээ биелүүлэлгүй тэдэнд нэр дэвшигчийн үнэмлэхийг олгож сонгогчдод эргэлзээ төөрөгдөл үүсэх ажлыг бас хийлээ. Монгол төрийн босгыг өндөр байлгах шалгуур тогтоогч нь сонгуулийн ерөнхий хороо байх ёстой юм аа. Гэтэл үүргээ умартсан сонгуулийн ерөнхий хороос нэр дэвшиг хэрэг авчсан 6 нэр дэвшигч сонгуулийн сурталчилгаа өрнүүлж яваад шүүхийн шийдвэрээр тусгаарлагдсан хоригдлоо. Сонгуулийн ерөнхий хороо үүнд ямар ч тайлбар үйлдэл бас хийсэнгүй. Тэдний эс үйлдэл нь улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 35 дугаар зүйлийн 2 зөрчил болон гэмт үйлдлийнх нь явцад эсвэл хэргийн болон зөрчлийн газарт нотлох баримттай нь баримтласнаас бусад тохиолдолд нэр дэвшигчид холбогдуулан сонгуулийн ерөнхий орны зөвшөөрлгүйгээр эрүүгийн хэрэгт хянан шийдвэрлэх болон зөрчил шалган шийдвэрлэх дараах ажиллагаа явуулахыг хориглоно. 35-ын 2-1 эрүүгийн хариуцлагад татах буюу эрүүгийн хэрэг үүсгэх
баривчлах, саатуулах, алавдан саатуулах цагдан орхийг хоригдлоно гэж заасан зөрчигдсэн мэд ойлголтыг олон нийт сонгогчдод бас дүрүүллээ. Энэ бол сонгуулийн ерөнхий хорооны ноцтой алдаа. Сонгуулийн ерөнхий хороо сонгуулийн сурчлагын туршид олон нийтийг мэдээлэлээр хангах үүргээ мөн биелүүлсэнгүй. Маргаантай асуудлуудад тайлбар бас өгсөнгүй. Таг суусаар олон нийтэд асар хэрэгэлзээ төрүүлсээр сонгуулийг дуусглаа. Цаашид ийм байж болохгүй, цаашид ийм байдлаар ажиллаж болохгүй. Сонгуулийн ерөнхий хорооны өдөртлөг нэн даруй огцрох шаардлага үүсэж байгаамаа. 2009 оноос хойш сонгуулийн ерөнхий хорооны өдөртлөг солигдоогүй байгаа нь өнөөгийн ялцрал асар их бие тоосон надад хэн хэлэх вэ гэсэн ийм хандлага үүсгэсэн байна. Үүнийг цааш нь үргэлжлүүлж ийм арга барилаар хэрэгвч ажил болохыг сонгуулийн энэ удаагийн явц харууллаа. Сонгуулийн сурчлагын явц гарсан маргаан зөрчлүүдэд шүүх сонгуулийн ерөнхий хороо тайлбар хийхгүй шийдэхгүй байсаар өндөрлүүлдэг хэвшил тогтсон сонгуул шудраг болж байгаа эсэхэд сонгогчид ард иргэд эргэлзэх сэтгэлийг мөн өгөөд байна. Ард түмний төлөөллийн байгууллагад итгэлийг анханаас нь булангуртуулж эргэлзээ үүсгэдэг энэ байдлыг даслан зогсоохоос өөр арга алга. Сонгуулийн ерөнхий хорооны удирдлаг яаралтай өргөдлөө өгч огцрохыг би энэ эндэр дээрээс мөн шаардж байна. Улсын хурлын сонгуульд үнэлгүй ялалт байгуулж 62 суудлаа авч олонхийг бүрдүүлж байгаа Монгол Ардын намаас сонгогдсон гишүүд өнгөрсөн 4 жил, ирэх 4 жил нийтдээ 8 жил засаглаж асар их хариуцлага үүрэг хүлээж байгааг зориуд та бүхэнд сонирдуулъя. Та бүхэнд одоо шалтгаан тоочих өмнөх ирэх баригчд руугаа бүх буруу чихэх хариуцлагаас зайлсхийх ирэх байхгүй боллоо өнөөдрөөс эхлээд. Бүх зүйл та бүхний хариуцлага үүрэг болсон. Асуудлаас тойрох, шийдлээс болдох ямар ч арга байхгүй. Олонх болсонтой эрдэлгүй, хүчээр төрөлгүй, цөөнхийнхаа сандлыг хүндэтгэж хамгийн гол нь дэлхий дахин болон улс орны өмнө нүүрлсэн ирсэн эдийн засгийн хямрал хүндрэлийг даван туулах ард иргэдийн амжиргааг дорой туулгүй ажлын байрыг нь хадгаж үлдэх оновчтой шийдлүүд шийдвэрийг гаргахыг та бүхнээс сонгогчд хүсэж итгэлээ үлээлснэг битгий мартаарай. Сөрөг хүчний үүргийг сайн гүйцэтгэх даалгаврыг сонгогчдоос авсан арчилсан намын бүлэг парламентын хяналтыг хариуцлагатай явуулж сөргөлдөх талцаасаа илүүтэйгээр ойлголцох хамтрах чиглэлийг эрхэм болгож ажиллахыг бас та бүхнээс хүсэж байна. Яагад гэвэл цар тахлын улмаас Монгол улсад экспортын орлогын хомсдол нүүрлэж, төсөв алдагдал хүлээж, эдийн засаг эрсд ордох төлөв тодорхой харагдж байна. Монголын маань 900 мянган орчим өрхийн амьдралыг дороо дуулахгүй байлгах, ажлын байрыг хадгалах, иргэдийн орлогыг хамгаалахад та бүхэн олонхын бүлэгтэй үндэсний ив нэгдэл ард түмний эрх ашигын төлөө ойлголцож ажиллах цаг үе иржээ. Өмнөх парламентод хэвшил болон талцал хуваагдлыг давтахгүйгээр ив нэгдлийг чухалчилж сахилгаад хариуцлагатайгаар бүлгээрээ нэгдмэд ажиллахыг та бүхэн хичээх ёстой. Үүнийг өнгөрсөн сонгуулиудад та бүхний сонгогчдоос авсан дэмжлэгийг бууралт мөн хатуу сануулж байна. 2008 оны сонгуулиор арчилсан нам маань сонгогчдынхаа 40.4%, 2012 онд 35.3%, 2016 онд 33.6%, 2020 онд 24.5% дэмжлэгийг хүлээжээ. Энэ бол иргэдээс арчилсан намд өгч байгаа бодит үнэлэмж мөн сануулга юм аа. Намаа шинчилсэн шиг шинчлэхгүй бүлэглийн иршээлд байсаар байвал улс төрийн давтцангаас арчигдахын тэмдэг юм аа. Цаашид арчилсан үзэл баримжаатай намууд эвсэж ажиллах, хүчээ тарамддаг арга барилаасаа салах шаардлага тулгарч байгаа гэж гисэн үйл ажиллагаантаа анхаарах дуусах ёстой гэж болж байна. Энэ сонгуулийн үр дүнгээр сонгогчдын 54% дэмжлэгийг хүлээсэн нам эвслүүдийн оролцоо гээгдэж байгаа нь сонгуулийн тогтолцооны гажуудал сөрөг хүчин олигтой ажиллаагүй харгаа гэж үзэхээс өөр арга алгаа. Арчилсан нам маань хамгийн гол сөрөг хүчний хувьд улс төрийн нөхцөл байдлыг зөв үнэлж, таарах стратеги тактикийг боловсруулж бусад нам эвсэл бие даагч нарыг өөрийн эвсэлдээ урьж оруулан энэхүү сонгуульд оролцсон бол дор хаяж нийт сонгогчдын сандлын 54% нэгтгэж өнөөдөр улсын хурлд олонх болох боломж байсан юм а.
Улсын хурлын эрхэм гишүүдээ. Улсын хурлын энэ удаагийн сонгуулийн дүн бидэнд асар их үнэтэй сургамж үлдээж байгааг нийт гишүүд анхаарч холбогдох үед дуусах ёстой болж байна. Юуны өмнө сонгуулийн систем аргачлал солих шаардлага тулгуурч байна. Монгол Ардын нам хоёр сонгуул дараалан сонгогчдын 40 гаруй орчим хувийн дэмжлэг хүлээсэн хэрнээ парламентод үнэмлэхүй олохын суудлыг эзэлж байна. Энэ бол системийн гажуудал юм а. Сонгуулийн гажуудал системийн ачаар олон хөш олонхын засаглалыг үүсгэж байгаа нь шийдвэр гаргалтанд гажуудал үүсгэх, иргэдийн бохирдлын эргэлзээг төрүүлэх үндсэн нөхцөл болж байгааг бас анхаарах ёстой. Сонгогчдын санал дэмжлэг парламентод тусгалаа олдог тийм шударга зүв сонгуулийн систем тогтолцоог хэрэгжүүлэхгүй бол ардчил маань хөгжихгүй, мухардах, гажуудах байдал тавиачих эрсдэл мөн бидний өмнө тулгараад байна. Хууль тогтоох дээд байгууллагад нэр дэвшигчдийн шалгуур босхийг өндөрсөхгүй бол улсын хурал нь өөр хууль зөрчигчдийн уул уурхаан их хэмжээний мөнгөөр сонгогчдын сандлыг худалдан авахч цагаан захтай гемт хэрэгтнүүдийн хорогдох байр болох эрсдэл байна. Нэр дэвшигчдийн боловсрол түүх намтар гэхээсээ илүү хууль сахидаг ёс зүйтэй байдалд илүү өндөр шалгуур тавьдаг болох хэрэгтэй. Улсын хурлын гишүүд хууль санаачлах, гүйцэтгэх засаглалд парламентын хяналтыг хэрэгжүүлэх үүрэгтэй илүү төвлөрөх, нөхцөлийг хангах чиглэлээр холбогдох хуулиудаа өөрчлөх шаардлага мөн тулгарч байна. Өмнөх парламентын гишүүд төсөв мөнгөний асуудал гүнзгий хутгалдаж, элдв сангийн мөнгийг өөрсдөө хуваарлж байсан гажуудлыг арилгах гишүүдийн төсөв мөнгнөөс хол байлгах чиглэсэн хуулийн хязгаарлалтуудыг та бүхэн бас хийх ёстой. Эрхэм гишүүдээ, Монгол улсын өмнө тулж ирсэн эдийн засгийн хямралыг таван туулахад та бүхэн бүх хүчээ тавих анхаарлаа чиглүүлж ажиллахыг сонгогчид даалгаж итгэл найдаж байгаа шүү. Одоо экспортын орлогыг нэмэгдүүлэх, гарцыг дэлхийд бүхнийг зориулах хэрэгтэй байна. Орлого өөр юу ч биш, маш их хэмжээний экспортын орлого эдийн засгийн хүндрэлийг хохирол багтаагаар дуулахад бидэнд туслана. Уул уурхаан эрдэс баялагын экспортыг дэмжих, төмөр зам, дэд бүтцүүдэд шуурхаа барьж дуусгах, уул уурхаан экспортыг хөнгөвчлөх, нэмэгдүүлэхэд шаардлагатай хууль дүрм журмыг батлан гаргах, баялгаас олох орлогыг хүртээмжтэй хуваарлах гэдээ маш олон хариуцлагатай ажил та бүхний өмнө хүлээгдэж байна. Өнгөрсөн хугацаанд хэдий оройтсон ч засгийн газартай ойлголцсод нягт хамтран ажилласны үр дүнд гашуун суха 5-7 зүүн баянгийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлсэн. Цаашид алтан ширээ баруун урт хөөт чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтыг эхлүүлэх үүрэг улсын хурал засгийн газарт ноогдож байгаамаа. Эдгээр төмөр замын маршрутын давуу 5-7 оюутлогоо харамхтай цагаан суур, манлаа, харатуул, дөхөм, төмөр зэрэг томоохон ашигт малтмалын 36 орд газрууд байрлаж байгаа нь уул уурхаан экспортод үлэмж төлхөц өгөх юм а. Дараагийн алхам бол уул уурхаан бүтээгдэхүүн нэмэн өртөг шингээж боловсруулах үйлдвэрүүдийг барьж байгуулах ажил болно. Үүнийг та бид хамтдаа хийх үүрэгтэй. Төмөр замын дэд бүтцийг дагуулан говийн бүсүүдийг усчлуулах цөлжилтийн эсрэг системийг яаралтай бүтээн байгуулах замаар гүний цэвэр усыг уул уурхаад ашиглахыг энэ даруй зогсоох шаардлагатай байна. Та бүхэн эдийн засгийн асар их нөлөөтэй хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн, түүхий эдийг боловсруулах, экспорт гарах төслүүдийг мөрийн хөтөлбөртөө тусгасныгаа дагуу амлалтаа биелүүлэхийг бүх боломжоороо дэмжиж өнөөдрөөс эхлэн ажиллах хэрэгтэй байна. Нөгөөгдөг баялаг болох мал аж ахуйн орлогыг эрс нэмэгдүүлэхэд харьшир малын түүхий эдийг боловсруулах үйлдвэрлэлийг түлхүү дэмжих нэн шаардлагатай байгаамаа. 30 жил ярьсны эцэст эхлүүлсэн дарханд босгож байгаа арьшир ноос ноолор боловсруулах бүтээгдэхүүн үйлдвэрлэх хөнгөн үйлдвэр технологийн паркийг та бүхний бодлогоор дэмжиж хурдан шуурхаа ажилласаа гэж хүсэж байна. Энэхүү үйлдвэр нь жилд 10-15 сая ширхэг арьс боловсруулах тус цогцлоор нэмэн өртөг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч олон улсын зах зээлд борлуулснаар экспортын орлогыг үлэмж өсөхөөс гадна дархан хотод нийтдээ 8,000 гаруй байнгын ажлын байр бий болгож 180 орчим мянган малчин өрхийн доктортой орлогын баталгаа болох юм а. 180,000 орчим малчин өрхийн доктортой орлогыг баталгаа болох юм а. Давтаж хэлж байгаа юм.
Аршир болсруулах 13 үйлдвэр жилд 100,000 тонн ноос болсруулах ноос ноолоор угаасанх үйлдвэр түүний цэвэрлэх байгууламж дэд бүтцийн барилга байгууламж баригдаж байгаа. Үүнийг яаралтай өргөжлүүлж яаралтай ашиглалтанд оруулах хэрэгтэй байна. Тэгм гүшүүдээ та бүхний өмнө улс орны эдийн засгийг өөд татах иргэдийн амжигааг дордуулахгүйгээр хямралаас авч гарах түүхэн үүрэг тулгарч байна. Хүнд цаг үе бүхэн дард түмэн өөрсдийн итгэл найдварыг хүсрдүүлэхгүй хүмүүсийг сонгож дэвшүүлж шийдвэр гаргах эрхийг олгодөг юм аа. Та бүхэн иргэдийнхээ итгэлийг эвдлгүй иргэдийнхээ өмнөр орж өөрсдөө боломж эрэлхийлэлгүй үнчээр ажиллана гэдэгт найдаж байна. Асар их ажил, хүнд зорилтууд, зоригтой шийдлүүд та бүхнийг хүлээж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Мөнх төнгөрийн хүчин дор Монгол улс, Монголын ард түмэн байна. Хөгжин цэцгэдэж, дэвчин дээшдэх болтугай.